Чи мэндийг одоо танд хүргэж байна. За тэгээд өнөөдөр бас нөхөний юм сайхан сүрпризээр байж байна. Найз нөхөд нь байж байна, хүүхдүүд нь байж байна. Ингээд таны амьдралд нь, танай гэр бүлийн амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд одоо нөхрөөс нь зориулж байгаа дог одоо би танд өөрийнхөө биеэр одоо зориулж байна. Hey! What's the most
гинтийн сюрприз гэж тэ ийм л юм яах хэвчтэй үзээ болохоор бүр гүн шокын дараа өөрөө жоохон ууртай байсны хэлгүй бүр яахаа мэдхгүй байлаа бүр хэцүү байдалд орлоо шүүс. Тэгээд ийм гоё юм цахим байгуулсан хайр тантаа болон найз зөвхөн дүүнэртэй огтудаа зөндөөх байлаа. Хэрэгтэй шүү. Үсээ. Бидний дандаа бид хоёр 10 жил ингээд танилц сууж байгаа. Тэгвэл 3 сарын охинтой эхнэрийг ингээд баярлуулж исэн удаа нэлэх байхгүй. Тэгээд их удсан байна. Тэгээд найз нөхөдтэйгээ нийлээд таныг ингэж гинтийн бэлэг барих бид нар санал тавиад тэгээд таныг баярлуулсан юм аа. Тэгээд найз нөхөд болон манай компани хамт олон стадиум компани үйлчлэгч бүх ажилчид бүгд төлөөлөл байгуулга хамт олон төлөөлөл аз жаргал эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсье.